Улсын хурлын 2021 оны хаврын чуулган эхэллээ. Улсын хурлын 2021 оны хаврын ээлжил чуулганы 3 дугаар сарын 15-ны өдөр гэлээ. Чуулганыг нээж Улсын хурлын дарга Зандан Шатар хэлсэн үгэндээ Улсын хурлын 2020 оны намрын чуулганаар батлсан томоохон эрх зүйн баримт бичиг нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг амжилуулах нийгмийн шударга насны захиалгыг хангаж чиглэсэн шүүхийн багцхуул байсныг онцлов. Энэ сарын 1-ээс уг хууль хэрэгжиж эхэлсэн байхад шүүх байгууллагын зарим албан тушаалтны нэр холбогдсон шүүгэн олон нийтийн дургуутсал хүргэж буйг тэмдэглэв. Энэ нь шүүн таслах ажиллагааны хараат бус байдал алдагдсны илэрлэл бөгөөд шүүх цэвэрших үйл явц эхэж байгаагийн шинж хэмэв. Шүүхийн багцхуулаар шүүх засаглалын хараат бус байдлыг хангах, шүүхийн сахилгын хороог нээлттэй шалгаруулах, шүүгчд хүлээлгэх хариуцлага хориглох зүйлийг наривчлан тогтоосон гэдгийг тодтогов. Энэ хүрээнд шинэ хуулийг ягштал мөрдөж, шүүх засаглалын нэр хүндийг шавартай хутгаж буй асуудалд хатуу хариуцлага тооцох ёстой гэдгийг сануулав. Улсын хурлын гишүүд хууль зүйн сайдад шаардлага хургууллаа. Улсын хурлын даргын захирамжаар Улсын хурлын нэр бүхий гишүүдийн ажлын хэсэг байгуулагдсан. Энэхүү ажлын хэсэг нь сүүлийн үед олон нийтийн дунд яригдаад буй хууль зөрчсөн гэх хууль шүүхийн ажилчид болоод үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажилтнуудын асуудлын талаар мэдээлэл өгсөн юм. Улсын хурлын гишүүд энэхүү хэргийн шалгалтын ажил ямар шатандаа явж байгаа талаар тодруулахад тагнуулын ерхий газарт мөн цагдаагийн ерхий газар авилгатай тэмцэх газарт хандсан бол энэ удаад энэхүү хууль зүйн дотоод хэргийн сайд Нямбатарт хандаж байгаа юм байна. Хэргийн тухайд цухас дурдвал Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нэр бүхий ажилтнууд Сэлэнг аймаг дахь автозамын хилийн бомдоор Оросын холбооны улсын автомашинтай улсын хил нэвтэрч тусгай өрөг гүйцэтгсэн болон буцаж орж ирэхдээ их хэмжээний гадаад валют оруулж ирсэн. Өмгөөлөгч Баасан цогтон 47 сая төгрөгийг 11 шүүгч шүүхийн захиргаа нарт дансаар шилжүүлэн өгсөн. Түүний эзэмшлийн компьютероос шүүгч нарт нөлөөлж хэрэг захиалдаг талаар бүлэвч зураг гарч ирсэн тухай мэдээлэл хэвлэлээр болон цахим орчинд илбэлсэн. Хууль хяналтын байгууллагын үүнд холбогдох тайлбар мэдээллийг хийж яаралтай хэрэг үүсгэн шалгах, хэрэгт холбогдсон нэр бүхий шүүгч төрийн өндөр албан тушаалтанд хариуцлага тооцох шаардлагыг үе шаттай тавих болно гэдгийг гишүүд хэллээ. Албан шаардлагыг шалгаж үзээд өгсөн хугацааны дагуу хариу өгнө гэдгээ хууль зүйн сайд Нямбатар мэдгдсэн юм. Улсын хурлын гишүүн Эрдэнэбат ерөнхийлөгчөөс зурж тангараг өргөв. Улсын хурлын чуулганы энэ сарын 18-ны өдөр хуралдаанаар Улсын хурлын 2020 оны сонгуульд Сэлэнг аймгаас сонгогдсон Эрдэнэбат гишүүн тангарага өргөлөө. Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд анх дугаар чуулганаар тангараг өргөж амжаагүй гишүүн анх оролцсон чуулганы хуралдаанд тангарага өргөхөөр заасан. Улсын хурлын гишүүн Эрдэнэбат тангарага өргөхтэй холбогдуулан Монгол улсын ерөнхийлөгч Батулга хууль заасан бүрэн эрхийнхээ хүрээнд чуулганы хуралдаанд оролцож байр суурь илэрхийлсэн юм. Ерөнхий сайдаар ажиллаж байхдаа эрх мэдэл албан тушаалын байдлаа уруулан ашигласан гэх асуудлаар хууль хяналтын байгууллагад шалгагдаж байгаа эрүүгийн хэрэг нь шүүхээр эцэслэгдээгүй тул Эрдэнэбатыг тангараг өргөхөд түр хойшлуулахыг ерөнхийлөгч хүсээд Улсын хурлын гишүүд парламентэд орж ирээд хамгаалагдах үйл явц их гарч байна хэмээн байр суурь илэрхийлв. Харин Улсын хурлын гишүүн Эрдэнэбат чуулганы эндрээс тангарага өргөлөө. Ардчилсан нам дээч хөхөд бүртгэлтэй дүрмдээ нэгджээ. Ардчилсан намын даргын сонгуулийн санал ах өдрийг энэ сарын 28-ны өдөр тавлсан талаар тус намын дотоод сонгуулийн хорооны дарга мөх жаргал мэдээлв. Тус намын дотоодод үүсэт байсан маргаанаа эцэслэж улсын дээч хөхөд бүртгэлтэй дүрмийнхээ дагуу явах шийдэлд хүрчээ. Иймд 4-р сарын 25-нд тавлаад байсан намын даргын сонгуулийн санал хураах өдрийг инхүү наашлуулсан байна. Сонгуулийн сурталчилгаа нь энэ сарын 12-наас 26-ны өдөр болно. Энэхүү сонгуульд ардчилсан намын 200 мянган гишүүн санал өгөх хэрэгтэй бөгөөд олонхын дэмжлэг авсан хүнийг намын даргаар хүлээн зөвшөөрөх юм. Халдвар өвчил судлалын үндэсний төвийн ажилчдын PCR шинжилгээтэй холбоотой хууль бус үйлдэлүүд илчлэгдлээ. COVID-19 цар тахлын халдварын хүрээ улам тэлж өдөрт 100-аас 200 орчим тохиолдолд шинээр бүртгэгдэх боллоо. Тэгвэл цар тахлыг далимдуулан ашиг хонжоо олох танил талын хүрээнд явагдаж байсан ёс зүйгээр зөрчлүүд илчлэгдлээ. Халдварт өвчин судлал үндэсний төвийн ажилтан албан тушаалтнууд хувийн шугамар өгсөн нэр регистрийн дугаарын дагуу шинжилгээний хариу 60 мянган төгрөгөөр сөрөг гэж хуурамчаар гаргадаг байсан нь илэрчээ. Нөхрийнхөө өмнөөс шинжилгээ өгдөг байсан бүсгийн сүүлийн хариу эерэг гарснаар энэ мэт хэрэгүүд ил болсон гэдгийг шадар сайд илчлэн хэлсэн юм. Мөн шинжилгээний захиалгыг нууцаар авч хариуг нь богино хугацаанд гаргаж өгдөг байжээ. Цаашлбал лабораторид орж ирсэн 300 сорьцын 198 нь гуйлгын болон халдварт өвчин судлалын үндэсний төвийн албан хаагчдын танилтал хүмүүсийн шинжилгээ байсан. Жолоочны хүртэл нийслэлээс орон нутаг болон гадаад руу явах хүмүүсийн шинжилгээний хариуг сөрөг гаргаж үүнийхээ хариуд төлбөр авдаг. Хурдан шуурхай хариу гаргаж өгнө хэмээн 20 мянган төгрөг авдаг байсан гэх ноцтой зөрчлөөд илэрсэн тул тус төвийн ерхий захирлаар тэмдэглэдэд удаагүй байсан наран зулыг чөлөөлж өчигдөр анагаах ухааны доктор дэд профессор Баттөрийг томиллоо. Офшор бусад данстай 18 хүний талаар хариу өгөхгүй бол дараагийн шатандаа орно гэв.
Бид уучлахгүй хөтөлбөрийн тэргуун зохицуулагч Мөнх Цэлмэг офшор бусад данстай нэр бүхий хүмүүсийг авилгатай тэмцэх газар шалгуулахаар өгчээ. Бид уучлахгүй хөтөлбөрийн өнөөдрийн улс төрийн зодоонд ил гарч байгаа гих бүх баримт материалуудыг авилгатай тэмцэх газар хууль шүүхийн байгууллагад өгч байгаа гэлээ. Учир нь одоо болж байгаа хэвлэлийн хурлууд улсын их хурлын гишүүдийн тухай мэдээллүүд сонгуулийн дараа гэхэд бүгд алга болдог. Тиймээс тэд үлдэж асуудлын араас явах болно гэсэн юм. 2 сарын 25-ны өдөр бид уучлахгүй хөтөлбөрийн авилгатай тэмцэх газарт офшор бусад данс эзэмшдэг гэсэн Батулга дэлгэр сайх нэр бүхий төрийн өмчт компани захирлууд 18 нийтийн албан тушаалтны мэдээллүүдийг захин орчноос хайж цуглуулан шалгуулахаар өгчээ. Харин авилгатай тэмцэх газар хуулийн хугацаагаар 30 хоногийн дотор хариу өгөх ёстой бөгөөд үлдсэн хоногтоо багтаж хариу өгөхгүй бол дараагийн арга хэмжээнд орно гэж мэдэгдлээ. Мөнх Цэлмэг хэлсэн үгэндээ Батлага 10 офшор данстай ба 24 сая долларын гүйлгээ нь ил болсон гэдгийг дурдв. Баянзүрх дүүргийн 26 дугаар хороонд 5 хоногийн хатуу хөлөөрөө 3 хоног үргэлжлэв. Баянзүрх дүүргийн 26 дугаар хороонд энэ сарын 17-ны өглөө 6 цагаас 21-ний 23 цаг хүртэл хатуу хөлөөрөө тогтоох шийдвэр гарав. Тус хороонд нийт 31 мянган орчим иргэн оршуулсуудаг бөгөөд түүний 17 мянга гаруй иргэнээс 2 хоногийн хугацаанд шинжилгээ авчээ. Баянзүрх дүүргийн 26 дугаар хороонд хөл хорионы үеэр нийт 17550 иргэнийг шинжилгээнд хамруулж үүнээс 28 тохиолдолд батлагдсан юм. Төлөвлөгөөгөөр 16 мянган иргэнийг шинжилгээнд хамруулах байсан ч түрээсийн байр олон байдгаас энэ тоо өндөр гарчээ. 26 дугаар хороонд 5 хоногийн хугацаатай хөл хорой тогтоох тухай захирамжийг хорооны хэсэг иргэд эсэргүүцсээр ирсэн. Учир нь хөл хоройны үндэслэл нэхийгдэх ажил нь тодорхойгүй байна гэж шүүмжлэхийн зэрэгцээ энэ хөл хоройг хорооны засаг даргыг солих улс төрийн зохион байгуулалттай үйл ажиллагаа хэмээн байр суурь илэрхийлж байсан юм. Тиймээс тус тойргоос сонгогдсон улсын их хурлын гишүүн эрдэнэ төлөөлөгчдийн хурлын гишүүдийг арга хэмжээ авахыг тодорхойлбол хөл хоройг туслахыг шаардаж жагсаал зохион байгуулж нөхцөл байдалтай холбогдуулан албаныхан хуралдаж хөл хоройг 2021 оны 3 дугаар сарын 20-ны өдөр 6 цаг цуцлалаа. Хөл хорионд байсан 3 иргэн өндрөөс унаж нас барлаа. Баянзүрх дүүргийн 26 дугаар хороонд байрлах Элизабет хотхноос хүн унаж нас барсан хэрэг энэ сарын 19-ны өдөр гарлаа. Цагдаагийн ерөнхий газрын хэвлэл мэдээллийн төвийн дарга Баатар Хүүгийн мэдээлснээр Элизабет хотхны 214 дугаар байрнаас хүн унаж нас барсан гэсэн дуудлага тухайн өдөр 12 цаг 30 минутанд цагдаагийн байгууллагад иржээ. Талигаач 39 настай эс нь тус хотхны оршин суугч бөгөөд гэр бүлийн хүнтэйгээ маргаантай байсан гэдгийг мэдээлж байгаа юм. Үүнтэй холбоотойгоор түүний нөхөр болох 39 настай иргэнийг саадуулсан байна. Талигаач хөл хоройг эсэргүүцэж жагсаалд оролцож байсан гэдэг нь тогтоогдоогүй юм байна. Өмнөх өдөр нь буюу 18-ны өдөр мөн 26 дугаар хорооны хөл хорионд байсан иргэн 12 давхраас унаж амиа алдсан гэх мэдээлэл байгаа юм. Мөн 16-ны 23 цагийн үед Сүхбаатар дүүргийн 1-р хороонд байрлах корпорат зочд буудал тусгаарлалтанд байсан иргэн өндрөөс унаж нас барсан тухай дуудлага бүртгэгдсэн. Цагдаагийн албан хаагчдын хэргийн газарт очиход 10 давхрын цонхноос даваа унтсан байдалтай байжээ. Талигаач болох 39 настай Тэн энэ сарын 12-ны өдөр Сөүл Улаанбаатар чиглэлийн тусгай ургийн нислэгээр ирээд ийхүү 14 хоногийн тусгаарлалтанд байх үедээ амиа алджээ.